сайн байцгаана уу? За би өнөөдөр та бүхэнд сүүлийн үед хийж байгаа мейкап болон сонирхож байгаа хувцсныхаа стайлаас та бүхэнтэй уулзах гээд бичлэг хэлж байна. Мейкап болохоор нэг амар онцгой өөрөөрөө бодохгүй нэг тийм ингийн цэвэрхэн бодож байгаа. Тийм нүрээ кремцнийхаа дараа хөмсгөө хөнгөн будаад мөн адил уруулныхаа хоёр талыг смайл харагдахаар сүдрээр зурж өгөөд тэгээд нүдээ том харагдуулахын тулд нүднийхаа доод зохиог ингэж сүдэрлэж өгнө. Нөгөө нүдээ ч мөн адил сүдэрлж өгөөд. За одоо болохоор хамраа өндөрлөнө. Хамраа болохоор зүгээр нэг тийм жоохон өндөр харагдахаар хоёр талаас нь хөнгөн сүдэрлээд будаа дүгнэ. За одоо болохоор уруула том харагдахаар уруулдаар сүдэр тавьж өгнө. Хацраа өнгөлнө. Хацраа өнгөлөхөр ер нь бол хүний нүур их өнгөлөг болдог юм шиг санагддаг. Тэгээд мөн эрүү туух хамрандаа ч гэсэн ягаан өнгийн туяа оруулж өгвөл бас илүү гоё харагддаг юм шиг санагддаг. За одоо болохоор хөнгөн нүрэндээ паудер түрхэж өгнө. За одоо болохоор эрүүгээ жижигхан харагдуулахар ийм сүдэр тавьж өгнө. Дух хэсгэрэж ч гэсэн хөнгөн сүдэр тавьж өгнө. За одоо болохоор нүдэндээ хөнгөн ягаан өнгийн тэн тавьж өгнө. Нүднийхээ доо цохивч гисэн ягаан өнгөөр бас буднаа. За одоо юугаа будах вэлээ? Би нөгөө айлайнер будах гэсэн юм. Нүдэндээ айлайнер зурж өгнө. За энэ бахан багсан дундас хаанаа нүлэхгүй цаалчлаа. За ингээд тэнэр хөнгөн айлайнер тавьж өгнө. Би сүүлийн үед ер нь тэнэр айлайнер их зурж байгаа. За ойрхоноос бас харуулъя. Ийм чернил яган дүнгийн тэнэр айлайнер зурсан байгаа. За одоо болохоор гэрэл тавина. Уруул болон хамарныхаа үзүүрт юм хөнгөн гэрэл тавьж өгнө. Нүднийхээ энэ хэсгийг цохиг бас том харагдахаар гэрэл тавьж өгнө. Мөн шанаа хэсгэрээ хөнгөн гэрэл тавьж өгсөн бас өнгөлөг харагдана. За одоо уруула бодцгаая. Тавруулын будаг болохоор ер нь ягаан өнгийн будаг өнөөдөр сонгосон байгаа. Жогон тод ягаан өнгө. Нүдээ жогон хөнгөн будсан болохоор уруула тод будвал бас зүгээр ах гэж бодож байна. За ингээд миний өнөөдрийн мейкап дусчлаа. Та нарт бас таалагдсан гэж найдаж байна. Им хөнгөн энгийн будал ч гэсэн их цэвэрхэн харагддаг. За одоо болохоор хувцас солиод эргээд уулзцгаая. За би энэ удаад ямар хувц өмссөн бэ гэхлээр цагаан богино плажин дээр ийм хар өнгийн жилетг шиг өмсөод тэгээд энэ чинь ямар гинж гэдэг лээ ийм төмөр гинж сүүлийн үед ийм өнгөлөг төмөр гинж хүмсэх зүйтэй болсон мөлий ийм гинжтэй энэ малгайг чинь ямар малгай гэдэг лээ бас нэрийн сайн мэдтгвээ сүүлийн үед бас ийм малгайг сонирхож өмсөж байгаа. Тэгээд энэ Michael Kors-ийн юм гоё надад бүрийн гутал амар таалагддаг. Заримдаа бороор сүүж гэсэн өмсөд явах дуртай. Тэгээд энэ цагаан цүнхтэй ослуулаад өнөөдрийн лук нэг иймэрхүү байна. За, сайн мэцгэн үү?
Би өнөөдөр найзуудтайгаа уулзгаад ирсэн байна. Тэгээд энэ газар болохоор рук тап юм билээ. Тэгээд анаа гоё тогтчл гоо тавьд л. Юу сонгоо?